Үний эрхчлөө гэдэг үгийг хамгийн энгийнээр илэрхийлбэл хүн хэн нэгэн ямар нэгэн зүйлийн эрхшээлээс үл хамаар дураараа амьдрах тухай хэлж байна. Хүн төрлөختөө олоолаа нийлж амьдрсан цагаас эхлэн эрхчлөөний төлөө тэмцэж ирсэн. Учир нь бүх цаг үеийн түүхэнд дарангуйлагч, хувь хүний эрхчлөө хязгаарлагчд байсаар ирж. Хүний эрхчлөөг хамгийн энгийнээр ямар нэгэн зүйлтэй зөрүлвөл бид хамгийн түрүүнд нар гэж хэлэх үзээ. Нар байхгүй бол ус байхгүй. Нар байхгүй бол ургамал байхгүй. Нар байхгүй бол амьдрал байхгүй. Бид харанхуйд юу ч олж харахгүй. Яг тийм. Бид эрхчлөөг бол ганцхан олох амьдралаа наргүйгээр туулан өнгөрүүлэх мэт өөдрөртэй аимшигтай төсөөлөв. Нар гэдэг ойлголт ямар утгаар хэрэглэгдэж байгаа хизээ яаж энэ одоо дууны сэдв анх төрсөн? 3 жилийн өмнө ерөнхийлөгчид сонгуул болохын өмнө те одоогийн ерөнхийлөгч хэлбэрт орчин ярьслахыг үүсгэсэн. Сүүлийн 2-10 жилийн Монголын одоо тэнгэр, Монголын улс төрийн тэнгэр, Монголын төрийн тэнгэр харанхуйлж битүү одоо бүрхэж байна шүү дээ. Энэ тэнгэр ороогоосоо сорвол юутаа сайн блэ гэж боддог. Ард түмэнд нар үзүүлэх цаг болсон. Тэр ярьслага надад маш их таалагдсан. Аа яг тэр би ярьслагыг үзээд би энэ нар гэсэн дууг хийх санаа надад төрсөн. Энэ хин цагаан тагтааны Орондо нэгтлийн хүч нь ойлж байгаа дургуцсан тийм дуу тийм. Энэ дуу би яагаад хийж байна вэ гэдэг бол би бол аль нэг нам гишүүн бол биш. Ганцхан юу гэхэл зэрэг би өөр урлагийн энэ улсад оруулах чинь өөний хувь нэмэр бол би дуугараа би хувь нэмэр оруулах чинь шүү дээ. Тэгээд энэ гэсэн нар гэж дуу гэдэг. Түүх нь бол яг одоо танд ирэх чөлөө байна уу? Ил биш далд, илэрхий биш нууцлаг, шууд биш далдуур хин нэгнэн нарыг хасгалж байна. Ухаанд одоо жишээлбэл хүн болгон дотроо нартай ихэд тэр хүмүүсийг нар биш одоо мөнгө химэх сар ээгээд ийн гэсэн үг. Энэ бол тэ одоо шинэ хин нэгэн хүнд зориулсан дуу биш. Зүгээр ер нь өнөөдөр Монголд тэ амьдрал болж байна. Болж байна. Бүр хэрэгчлээг болцсон үгүй. А тэгсэрнээс өнөөдөр бол яг одоо шинэ авилах тэ. Энэ бол бүхэн хортой шүү дээ. Энэ бол шин бидтрийн зүгээс тэ одоо шин миний зүгээс ч гэсэн миний дуугцдаг юм. Би аюу нь миний дуугүй хүрдэг. А тэнгүү чинь зүгээр энэ юу гэхэлэр зэрэг нэг хүч нь ойлж байгаа. Хамгийн миний энэ дуугийгээд олзуурчихсан юм бол нар гэж. Хэдэн мянган жилийн өмнөх эрхчлээтэй хүн бол мах идэж маргааш юу болох тухай огт санаа зовохгүй байхыг хэлнэ. Араатан амтэн цаг агаар байгалийн гамшигт үзэгдлүүд л тэдний санааг зовоодаг байсан. Хүн төрлөختөн арай нийгэмшиж сүргэлэн амьдарч эхэлсэн үед бол хүчтэй нь хүчгүйгэн захирч хоолыг булааж иддэг болсон жишээгээр эрхчлөөг тайлбарлаж болдог. Энэ бол энгийн нэг жишээ. Бүүр сүүлд буу тулган хүч хэрэглэж шорон яндан эрүү шүүлтээр эрхчлөөний хязгаарыг тогтоодог байсан. Харин одоо 21-р зууны эрхчлөө гэж та юуг ойлгодог вэ? Уг нь орчин үеийн рок поп жишээлбэл ардчилсан хувьсгалын туг далбаа нь болоод нийгмийн өмнө алхаж байсан шүү дээ. Тэгээд бол сүүлийн үед бол нэг тийм хайр дурлал мөр мал нутаг ус гэл явдаг болчлаа. Тэгэл өөрийн чинь амьдралд нөлөөлөд байгаа учраас энэ сэтгэвлэг орвуу яа. Миний амьдрал нөлөөлж мөнгөөр биш, талхаар биш. Юу сангагүй л дээ. Гэхдээ ерөнхийдөө энэ чинь хэн нэгэн хоол олдохгүй байна. Ингээд ингэж би чарчаг өгнө гэж бас хэл. Хэрвээ гартаа хөлтөд толгоо нормалны ажилт. Бид тэр ажлаа хийгээд хоол авах хэрэгтэй. Хоол авчдаг хэрэгтэй. Ерөнхийдөө одоо ингээд хүмүүс гарахад дор бүрдэл өөрсдөө нийгэм бохомтлтой байдаг баг. А надад бол ерөнхийдөө яг энэ нийгмийн бодол бас надад миний бохомтлыг төрүүлдэг. А тийм ч учраас би энэ дууг дуулмаар санагдсан тийм. А дээр нь надад одоо шинтэй энэ шудраг ус гэж хэлж байгаа энэ шудраг ус маш их таалагддаг. Энэ шудраг баг. Хуйлаад байдаг хэрэгтэй гэдэг нь надад бас их таалагддаг. Болохгүй юм уу бол яг болохгүй орно зүйл. Энэ бол зүрн гашуун үнэн шүү дээ юу. Надад бол зэрэг яг энэ үнэнүүдийг хэлэхийг би үздэг тийм. Одоо шинэ энэ цаг нь болсон. Энэ дуу бол үрдэсэл нар тийм. Одоо цаг нь болсон. Одоо сар л одоо шинэ яг энэ дундар бол байнгын сартал баггүй. Тэр нар байхгүй. Утас санааны юу гэхэл зэрэг нараар одоо шинэ дарангуулыг үзүүлж тийм. Би бол аль нэгэн намын гишүүн шүү дээ. Одоо шинэ хин нэгэн хүмүүс одоо магадгүй энэ
дуучин баслан бас ингээд унс төрдөн тийм байхгүй. А тэгэд надад тэр нөгөө одоо миний дууны үгний тэр хэсэг нь аюух таалагд. 13 дугаар зуунд орчлон ертөнцийн тарих нь байсан Монгол. 21 дугаар зууны цоглог сүхэн байв. Энэ мундаг үг гэж байна. Одоо манай Монгол бол одоо шинэ энэ уул уурхай болон Монголын хөгжил одоо шинэ яг ингээд хөгж хөнгөр болцсон гэж би харж байгаа. Би нэг аюул гээлгэр харж байгаа. Төнгөч өнөөдөр Монголд дэлхийн цоглог сүрхэн байгаасан гэж бодож байна. Монгол цоглог сүрхэн байна вэ гэж би найдаж байна. Тийм ээ. Энэ цаг үед нийгмийн эрх чөлөөнд бууз эвсэг барин халдахгүй ч гэлээ. Нийгмийн эрх чөлөө эдийн засгийн эрүүл орчин, шударга ёсны хууль хэрэгжилтээр хэмжигдэн, санхүүгийн эрх чөлөөгүй болсон мянган мянган хүмүүсийн өмнөөс дуугарсан дуу яах аргагүй гар. 13-р зуунд орчлон ертөнцийн тархи байсан Монгол 21-р зууны Энхий хайт Монгол улс минь